Улсын хурлын дарга эрхэмшүүдээ, Улсын хурлын гишүүн Бямбц цогт Ажишаа, Ануужин, Баттөмөр, Жэ Батэрдэн, Булгантуяа, Гамболд, Дорчханд, Мөнхбат, Оюунчимиг, Ундрам, Чинзэрэг нарын 12 гишүүн Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл боловсруулж, Улсын хурл 2021 оны 7-р сарын 2-ны өдөр өргөн мэдүүлсэн. Монгол Улсын хурл үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нийцүүлэн баталсан Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжилтийн байдлыг судлах, шаардлагатай санал боловсруулах үүрэг бүхий Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжлийн хангуулах ажлын хэсгийг 2020 оны 11-р сарын 24-ний өдрийн Улсын хурлын даргын 51 тооц захирамжаар байгуулж, улмал хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах талаар Улсын хурлын 2021 оны 1-р сарын 21-ний өдрийн 10-р тогтоолыг баталж түүний хүрээнд энэ төслийг боловсруулсан. Төсөл дараах зүйлсийг тусглаа. 1-дүгээрт нь төлөвлөлтөнд суурилсан зарчим. Энэ хуулийн 6-9 цаасан богино хугацааны төлөвлөлтийн зарчим баримт бичиг болох улсын болон орон нутгийн төсөв төлөвлөгтөө 6-10, 6-14 заасан шаардлагыг хангаж улсын болон аймаг нийслэлийн хотын хөгжлийн төлөвлөгөөг суурилан боловсруулах зарчмыг оруулсан. 2-дүгээрт нь нэгтгэн тайлбарлах зарчим. Улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөний биелэлтийг улсын хурлд аймаг нийслэл хотын хөгжлийн жилийн төлөвлөгөөний биелэлтийг иргэдийн хуралд тайлбарлахтаа тус хуулийн 6-7, 6-8 заасан баримт заасан зорилго зорилт хөрх үрдэн ойлдуулан төлөвлөж тухайн жил хэрэгжүүлсэн төсөл арга хэмжээ нь хөрх үрдэнгийнхээ хувьд хэдэн хувьд хүрсэн хөрөнгө хэмжээ санхүүжилтийн их үүсвэрийн талаарх мэдээллийг нэгтгэн баталсан шалгуур үзүүлэлтийн дагуу хамтдан тайлбарлахаар төсөл дэмж тусглаа. 3-дугаарт нь хөгжлийн бодлого төлөвлөлт баримтыг бичиг боловсруулахдаа улсын хурлд өргөн мэдүүлэх, хэрэгжүүлсэн батлах, тайлбарлах цагдаалбаруудыг төсвийн цагдаалбартаа уялдуулж улсын хурл жилийн төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайлбарын хамгийн хэлэлцээ шаардлагатай гэж үзвэл дараа жилийн улсын хөгжлийн төлөвлөгөөний төслийг боловсруулах асуудлаар эсвэл холбогдох албан тушаалтанд хариуцлага тооцох асуудлаар засгийн газар чиглэлээр тогтоолын төсөл туссан. 4-дүгээрт нь засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээнд төлөвлөгөө гэж засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилго зорилтыг хэрэгжүүлэх чиглэлсэн төсөл арга хэмжээ төсөв санхүүгийн тооцоо их үйлсвэртэн ойлдуулан нарийн төлөвлөсөн бичиг баримт байхад тооцлоо. Эдгээр асуудлыг тулсан хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг их хурлын нэр гишүүд санаачилсан улсын хурлын дарга эрхэм гишүүдээ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн төслийн нэмэлт өөрчлөлтийг хэлэлцэх асуудлыг хэлэлцэн шийдвэрж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.